Эрхэм үзэгчдийнхээ орой амгалан айлтгая. Үзэл бодлын зөрөг нэвтрүүлгийн хан шин дугаарыг та бүхэнд хүргэх гэж байна. Би өнөөдөр нэвтрүүлэгтээ нэгэн залуу хуульчийг урьсан. Түүний нэрийг Баасандоржийн Мэргэн гэдэг. Тэр хуульч судлаач Мэргэний одоо нэг судалгааны материалыг үзсний дараа өөрөө чинь нэвтрүүлэгтээ урьж ийн л да. Нэр нь бол Парламентын дархлаа нэртэй. Тэгэхээр би Парламентын дархлаа гэхлээр бол одоо дархлаагаа сайжруулах гэдэг ойлголтыг мэддэг хүний хувьд бол Парламентын дархлаа гэдэг бол өөрийгөө одоо эрүүл чирэг цэвэр ариун байлгахын тулд өөртөө дотроосоо өөрсдийн хүчин зүйлээр тэр дархлаагаа бичүүлэх ёстой гэж бодсон. Гарч нь хараад. Дотор талын 56 хуудас байлаа шүү дээ. Дотор талын тэр болгоныг ингээд уншаад бүгдийг гүйцэд уншиж чадаагүй ч ерөнхийд нь ойлголтыг авахд бол үгүй байна гэж ойлгоцсон. Тэгэхээр үзэгчтэй эхлээд яагаад парламентд дархлаа хэрэгтэй? Яг өөрийн чинь хийгээд байгаа тэр судалгаа ямар дархлааны тухай яриад байгаа юм бэ? Яг уу дархлаа гэхээр мэдээж гадны одоо нян вирус зүйлсээс өөрийгөө хамгаалтыг бий болгож байгаа асуудал гэж нэг талаас бас харж болно шүү дээ. Эрүүл мэндийн талаас ч тэр. Гэхдээ тэгж гаднаас хамгаалахын тулд таны хэлсэн чиг өөртөө бас дотроосоо гишүүдний суртахуун тавих хэрэгтэй, хууль дүрмөө мөрддөг байх хэрэгтэй, цэвэр ариун байх хэрэгтэй гэсэн шаардлагууд бол нэг талаас байна. Гэхдээ яг зүгээр судалгааны хувьд авч үзээд хууль эрх зүйн талаас нь аваад үзэх юм бол илүүтэй парламентын үйл ажиллагаа тогтвортой хууль ёсны дагуу иргэдийн эрх ашиг хамгаалсан ийм явуулахын тулд энэ үйл ажиллагаанд нь цаад болж болзошгүй гадны нөлөөллүүдээс өөрийгөө хамгаалахын тулд ямар эрх зүйн орчноор хамгаалагдсан байх ёстой юм бэ гэдэг талаас нь бол судалсан байгаа. Энэ бол улс бол орон бүр өөр хууль тогтоомжтой ерөнхий чиг хандлага нь бол зорилго нь бол адилхан. Жишээ нь одоо Английн уламжлалтай парламентын улсууд бол хүний парламентын гишүүний үг хэлэх эрх чөлөөг нь илүүтэй хамгаалдаг. Энэ бол хариуцлагаас ангид байх талаар нь авч үздэг бол Францын уламжлалтай улсууд бол үүн дээр нь нэмээд дахиад халдашгүй байдал буюу одоо эрүүгийн болон бусад гэмт хэрэг зөрчлүүдэд холбогдуулан парламентын гишүүнийг үйл ажиллагаа явуулахад саад учруулах вэ гэдгээс нь бас хамгаалдаг. Энэ тэгээд янз бүрийн жишгтэй байна. Тэгээ энийг ингээд нэгтгэхэд аваад үзэх юм бол ерөөсөд тухайн парламентын гишүүн үг хэлэх эрх чөлөөнийхөө үндсэн дээр буюу хэлж байгаа үгнийхээ үр дагаварт нь бол ямар нэгэн хариуцлага хүлээхгүй байх ёстой. Нөгөө талаасаа хэрвээ ямар нэгэн байдлаар хууль улс төрийн зорилгоор ч юм уу өөрийг нь гэмт хэрэгт холбогдуулсан тохиолдолд тэр гэмт хэрэгээс шалгуулахдаа бусад одоо энгийн иргэдээс арай давуу байдалтайгаар илүү их мэдлэлтэйгээр одоо тухайн эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаанд оролцох, эрх нь хамгаалах тэр талаас нь халдашгүй байдлыг хамгаалах ийм гэсэн хоёр зүйлийг нь хэрвээ хамгаалж чадсанараа парламентын дархлаа бол бэхжин гэж бол үзэж байгаа. Гэхдээ бол үүн дээр бол иргэд бол дургуутдаг аль ч улсын иргэд. Яагаад тэгэхээр би яг наадах чи хэлэх гэж байлаа. Яагаад гэж асууж байгаа байхгүй юу? Бид нэр бол яг адилхан эрхтэй адилхан тухайн улсын иргэн байхад хүн бүр хууль шүүхийн өмнө эрхтэйгч байна гэж заасан мөртлөө яагаад эдгээр биднээс давуу эрх хэлээд байгаа юм бэ гэдэг нэг ойлголт байдаг. Хоёрд нөгөөтэйгүр тухайн одоо бүрэн эрх халдшгүй байдлаараа дэлгэмдүүлээд гэмт хэрэг үлдчихэд тэндээс одоо ял завшаад байвал яах юм бэ гэдэг асуудлууд бас яригддаг. Дээрээс нь гэмт хэрэг үлдсэн хүн гэмт хэрэгээ илэрхээс өмнө хамгаалтанд орохын тулд парламент руу орох гэж сонгуульд оролцдог. Сонгогдсныхоо дараа дахиад гишүүн одоо бүрэн эрхийн хугацаанд дуусангууд гишүүн биш болсон тохиолдолд дахиад хэргийн шалгах учраас дахиад үргэлжлүүлэн хамгаалтанд байхын тулд маш олон хууль бус үйлдэлүүдийг хийдэг. Энэ бүх зүйл ийм сөрөг нөлөөтэй байхад яхаараа эдгээр ингэж халдшгүй байлгах юм бэ гэдэг нэгдүгээрт нэг асуудал яригддаг. Гэтэл нөгөө төр энэ дээр бол нэг ойлгох ёстой юм. Тухайн хүнийг бол ерөөсөө хувь хүнийх нь хувьд бол хамгаалаад байгаа юм бол ерөөсөө биш. Парламентыг доктортой үйл ажиллагаа явуулахын тулд тэр нь түүний нэг одоо бүрдүүлж байгаа хүмүүсийг хамгаалж байгаа асуудал. Тухайлах юм бол хууль тогтоох эрх мэдэл, шүүх эрх мэдэл, гүйцэтгэх эрх мэдэл бие бинийгээ одоо хянжаах ёстой харилцан тэгш тэнцвэртэй байдлаар. Гэтэл хууль тогтоох эрх мэдлээс гүйцэтгэх эрх мэдлийг ямар нэгэн байдлаар шүүмжилсэн эсвэл аль нэг гишүүднийг нь одоо бүрийн сайдаас нь одоо бүрийн хугацаанд дуусруулах гэсэн ч юм уу ингээд хууль бус үйлдэл хийсэн тохиолдолд хариуцлага тооцох гэхээр эргүүлээд засгийн газрын бүрэлдэхүүн хэсэг болж байгаа нөгөө мөрдөн шалгах эрхтэй хууль сахих хууль байгууллагуудаараа буцаагаад нөгөө парламентын гишүүнийг чамааг одоо ийм хэрэг шалгах шүү гэдэг байдлаар сүрдүүлэх. Улмаар гишүүнийг нэг нэгээр нь татаад магадгүй тухайн парламент тарах байдалд орох. Эсвэл шүүхээс нь тэр засгийн газрын оруулаад ирсэн хэргийг нь бол тухайн гишүүн жаал өгөх байдлаар шийдвэрлэх гэдэг юм уу. Ингээд парламент руугаа буцаа занал хийсэн үйл ажиллагаа явуулаад байх вэ.
улмаар парламент гэдэг чинь өөрөө явж бол иргэдийн л төлөөлөл шүү дээ. Одоо иргэдийг их хамгаалах гэж бий болсон байгууллага. Тэгэхээр цаагаараа дахиад иргэдийн их ашигыг бас ингээд давхар хөсөрдүүлчих вэ. Эсвэл бүр олонх нь цөмөх болсон одоо гишүүдийг улс төрийн зорилгоор хэрэгт оруулаад тэгээд буцаагаад нэг нэгээр нь одоо гишүүнээс нь чөлөөлөх юм уу? Ийм янз бүрийн одоо гадны нөлөөллүүдээс явахын тулд хамгаалахын тулд энэ парламентыг дархлаатай байлгах хэрэгтэй байна. Парламентыг дархлаатай байлгахын тулд гишүүдийн халдашгүй байлгах хэрэгтэй байна. Үг хэлэх хэрэгчлөөг нь бол хамгаалах хэрэгтэй. За тийм байж. За тийм байна. За манайд бол хамгаалагдсан гэж бодож штэ. Одоо би нарийн сайн мэдэхгүй байна. Тэгэхдээ ямар ч байсан улаан цайн хүнийг доромжилж гүтгээгүй тохиолдолд улсын их хурлын гишүүний одоо Монголын тийм ээ Монгол улсын их хурлын гишүүний гишүүн парламентын тангимд хэлсэн үгэндээ хариуцлага хүлээхгүй гэдэг байгаа тийм үү? За манайх бол зүгээр бүр доромжлох гүтгэхээс зүгээр нэг доромжлох гүтгэхээс илүү бүр гэмт хэрэгт хамаатуулан доромжлон гүтгэсэн тохиолдолд хэлсэн үгэндээ хариуцлага хүлээхгүй гэж заачиж байгаа. Тэгэхээр магадгүй гэмт хэрэгт гүтгэхгүйгээр зүгээр доромжилж гүтгэх юм бол болох гэдэг юм уу? Бас болох гээд энэ гэсэн нэг тийм ойлголт төрөх гээд байгаа. Тэгэхээр бас арай ийм илүү өргөн хүрээнд нэг талаараа одоо үг хэлэх хэрэгчлөөг нь хамгаалсан юм шиг. Гэхдээ ерөөсөө тэр нэг юм ганц заалтаар л явж яадаг. Тэгэхээр ингээд ингэж штэ. Би тэр одоо судалгааны ажил явж байсан ерөөсөө үг хэлэх хэрэгчлөө рүү орчлоо. Тэр саяхан Нямбатар гишүүн хуулийн дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслөө өргөн их хурлын дараагаад өгсөн тийм ээ. За тэгэнгүүт чинь энэ сошиалаар явж исэн сэтгэлүүдийг би санаж байна л да. Хийх юм олж ядсан, босож үг хэлнэ үү, сууж үг хэлнэ үү, ямар хамаа байсан гэдэг байгаа байхгүй юу. Энэ дэр судалгаа хийсэн хүний хувьд яагаад тэр босож үг хэлэх гэдэг дээр өөрөөр хэлэх юм бол хэлсэн үгэндээ хариуцлага тоох гэдэг дээр энэ ямар тийм том ач холбогдолтой юм уу? Энэ дэр өөрөө ямар тайлбар хэлэх вэ? Яг гоо зүгээр энэ бол дэгийн тухай асуудал л да. Тэгээд яг шууд утгаараа бас миний судалгаатай хамаарна гэхэд бас хэцүү. Гэхдээ яг гоо тойрон утгаараа бас хамаарагдаж болно. Яг гоо хүмүүсийн хувьд бол хийх юм олж ядсан байдлаа тэр босч үг хэлнэ үү, сууж үг хэлнэ ямар хамаатай бай гэсэн байдлаар бол хандсан. Илүү цааш нь ингээд дэлгэрүүлээд аваад үзэх юм бол энэ илүү ач холбогдолтой байдаг тохиолдлууд бол байна. Зөвхөн манай улсад гэлтгүй бас ингээд одоо эрчим соёл өндөр хөгжсөн олон улсуудад энэ зүйлийг бол яг ийм зохицуултууд бол байх тохиолдол байдаг. Тухайлх юм бол зүгээр наад зах нь тухайн гишүүн өөрийнхөө суудлал дээр суугаад үг хэлэхэд илүү одоо хариуцлагагүй хүссэн үедээ тэнд сууж байгаа л нэг юу ч хамаагүй үг хэлж идэг. Гэтэл хүн босоод үг хэлэхийн тулд бүр зорж очиод тэр эндэр дээр зорж очиод үг хэлж байгаа тохиолдолд ядчил эн чинь нөгөө нэг тийшээ явах очиж хүмүүсийн өмнө гараад бүх хүмүүсийг өөдөөс нь харж агаад хэлэхээр илүү хариуцлагатай үг хэлдэм байна л да. Хүн талаасаа энэ чинь нөгөө сэтгэл зүйн талаасаа яриад шүү дээ. Дээрээс нь бол илүү одоо шалдар болдор юм ярихаасаа бас наад захны очиж босож ярихаасаа залхуур нь шүү дээ. Суудлын дээр суугаа сайхан юу ч хамаагүй хэлжээл тэгээд буцаад лаглагаа сууж лээдэг босоод үг хэлэхээр хариуцлагатай болно. Илүү хүний сэтгэл зүйд нь нөлөөлөд байл. Би энэ эндэр дээрээс ийшээ бас хаа хамаагүй үг хэлж болохгүй юм байна. Хаа хамаагүй хүнийг дөрмжилж болохгүй юм байна. Тэр талаасаа бас бол илүү хариуцлагажуулдаг байхыг бол үүсэхгүй. За энийг бол та яг хуульч биш тийм сонин тайлбар хэлжлээ. Тэгэхээр нэгэнт таны судалгаан дотор тэр мэтгэлцэн тэр үг хэлэх хариуцлагын тухай нэгэнд орцсон хэлсэн үгэндээ хариуцлага хэлсэн үгийн ямар тохиолдолд хариуцлага татах уугүй юу гэдэгт ярьсан болохоор би нэг ийм зүйл асуумаар байна. Өнөөдөр одоо бид нар 4 дахь 5 дахьд зөндөөч олон сувг үзүүлдэг болж штэ улсын их хурлын чуулганы шууд дамжуулдаг болж штэ 4 дахь 5 дахь бол би улсын их хурлын гишүүдийн хувьд бол одоо өсөө хамгийн гоёор засуулж энэ төр очдөг өдөр байх гэж би бодож байна. Ягаад гэвэл тэд нар чинь камерын мэдрэмж энэ төр их сайн болцсон штэ манай уух. Тэгээд яриаг нь сонсохоор гэхдээ яг би сэтгүүлчний хувьд өөрийнхөө үзэл бодлыг бас солилцъя гэж бодож байна. Энэ бол нэг тийм мэтгэлцэн биш ээ. Үрдэн муутай, агуулга гүнзгий биш нэг тийм л нэг одоо мэтгэлцэн ч ихэд хэцүү болчиход байна штэ. Тэгэхээр энийг хариуцлагажуулах хэрэгтэй юм уу? Эсвэл одоо монголчууд зарим нь хэлдээс энэ одоо реалити шоу шиг боллоо гэд. За яг энэтэй холбоод би хоёр гишүүний одоо жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл авсан хоёр гишүүний асуудлыг хэлэлцсэн тэр үеийг л би ярих гэдэг байна л да. Өдрөжин шөнөжин хуралдлаа шүү дээ. Тэгээ эцсийн шийдвэр нь. За энийг яг таны судалгаатай холбоод асуучих.
Яг зүгээр яг мэтгэлцээний хувьд гээд аваад үзэх юм бол манайх бол сая хэллээ одоо ерөнхий нэг зохицуулт байна уу хэлэхтэй холбоотой. Гэтэл энэ нь бол ямар байдлаар яаж зохицуулах уу гэдэг нь бол маш нарийнчилсан хуулиудаар бусад улсуудад зохицуулагдж байдаг. Энэ их нь ямар хүрээнд явах ёстой юм, хаана хэлүүлэх хэрэгжих юм, хин эрхийг эдлэх ёстой юм, хизээ дуусгаруулах ёстой юм, ямар тохиолдолд энэ эрх нь одоо хүчингүй байх юм гэх мэт. Хамгийн ерөнхий шалгуур нь бол хэлж байгаа үг, үйлдэл нь бол ерөөсөө тухайн парламентын бүрийн эрхийг хэрэгжүүлэхтэй холбоотой байх ёстой. Хэрвээ магадгүй парламент дотор хэвлэлийн баг хурал хийгээд үг хэлж байгаа бол энэ хэлж байгаа үг чинь хамаарахгүй шүү. Магадгүй хэлж байгаа парламентын бүрийн эрхийг хэрэгжүүлэхтэй холбоогүй үг өөрийн санаа бодлын төвшөнд юм ярьж байгаа бол хэрэгжихгүй шүү. Зарим улсуудад бүр парламентын хуралдааны үед хэлж болохгүй үгсийн жагсаалт гэдэг хүртэл гаргацсан тийм үү. Энэ үгсүүдийг хэлэх юм бол хариуцлага хүлээнэ. Хариуцлага нь өөрөө ямар төрөл байх вэ гэхээр маш олон сонголттой. Тэрийг бол парламентын их дарга хөвчлэн шийддэг. Зарим тохиолдолд парламентын холбогдох бүтцүүд нь шийддэг. Тэгээд дээрэс нь нэгдүгürt бол магадгүй цалин хөлсийг бууруулдаг тий. Одоо энгийн иргэдийн адил. Энийг хоёулаа эргээд ярина тий. Тэгэхээр манайхан чинь бол за тэр үг хэлж болохгүй үгийн жагсаалт гэх юм бол энэ чинь их л олон үг хэрэгтэй болох юм даа манайд. Өнөөдрийн манай парламентын юун дээр бол дуугаа байгаараа хэмээн үгүй янз бүрийн үг хэлж штэ. Согтуугаал зууч хэлжсэн тий. Тэгэхээр энэ бол манайд байхгүй юм байна тийм ээ. Тий, манайд бол ерөөсөө маш ерөнхий зохицуулт үйлчлээд энэ судалгааны гол үр дүн бол за яг энэ зохицуулт нь манайд хэрэгтэй юм байна гэж хэлэхээсээ илүү ерөөсөө ийм олон хувилбартай байдсан байна. Гэхдээ эднэрээс байх заавал нөгөө зарчмууд нь ийм байх. Энэ зарчмуудыг заавал тусгаж өгөх ёстой юм байна. Гэхдээ тусахдаа ямар байдлаар тусах уу гэдгийг өөрийнхөө улсын онцлог тохируулж оруулж тусгаач л гэдэг л санаа байгаа. За тэгвэл дараагийн асуулт. Сая битэр босож үг хэлэх тухай ярьчлаа штэ. Тэр бол яг хувь хүн талаас хариуцлагыг нэмэгдүүлэх хэрэгтэй гэж мадуу гэдээ өөрөө хэлжлээ. Тэр дотор тэгвэл яг энэ нэг дархлааны тухай, халдашгүй байдлын тухай, хариуцлага ногдуулахын тухай юм байгаа юу? Жишээлх юм бол одоо улсын хурлын гишүүн ийм үйлдэл үйлдсэн учраас захиргааны хариуцлагын шийтгэл оногдуулж цалингийнх нь тэдэн хувийг хаснаа гэдэг. Одоо зүгээр жирийн албан байгууллагт байдаг. Тийм бий юу манайд? Манайд бол ерөөсөө тий зохицуулт байхгүй бол байгаад яг наривчин заагаад өгсөн зохицуулт бол зүгээр сүулт нэг ямар асуудал дээр блэ саяхан нэг асуудал дээр их хурлын даргын зүгээс бол цалингийн хариуцлага цалингийн арга хэмжээ авч хариуцлага хүлээлгэн гэсэн юм сонсогдол өнгөрж ийсэн. Тэгээд тэрийн хариуцлага оногдуулсан үгүйг нь бол мэдэхгүй. Гэхдээ энэ бол зүгээр хууль оруулахдаа маш олон хөлбөртэй л оруулах ёстой зүйл юм байлээ л дээ. Тухайлах юм бол цалингийн хэмжээ одоо энгийн иргэдтэй адилхан албаагчтай адилхан 30%-аар торгох сахилгын арга хэмжээ авч гэдэг юм уу те. Гэтэл энэ дээр иргэдийн дургуутдаг зүйл нь тэгтээ дэргүй энэ хүмүүс чинь өчнө өндөр цалинтай дээрээс нь цалин сонирн биш авилга хийх хуулиар өчнө мөнгө болж байгаа тэрийг ямар хариуцлага гэдэг юм уу. Гэтэл дүүл өшөө өөр сонголтууд бас байна те. Тухайлах юм бол парламентад 3 удаа үг хэлэх эрхийг хасна. Эсвэл нэг 7 хоногор за цаашлаад нэг чуулганы хэмжээнд үг хэлэх эрхийг хасна гэд гаргасан зөрчил нь ямар хэмжээтэй байгаас хамааруулаад дуугаа сууж байгаа. Эсвэл бүр чуулганд огт оролцуулахгүй байх эрхийг хасна. Зарим тохиолдолд бүр хүндрээд ирэхээр их хурлын гишүүнээс нь чөлөөлөх тухай асуудлыг хүртэл ярьдаг, эргүүлэн татах тухай асуудлыг хүртэл ярьдаг хувилбарууд бол байна. Тэгэхээр энэ олон хувилбаруудаас нөгөө л өөрт манайханд одоо аль нь зохиж таарж болохоор байна те улс орны онцлогт тэрийг бол авч хэлцэх цаг нь болж ийл гэсэн л санаа яваад. За тэгвэл би арай түргдэд асуусан байна шүү дээ. Жүдүүгийн сангаас зээл авсан хүмүүс ингээд. Тэгэхээр одоо бид нар эргүүлэн улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах юм уу, эргүүлэн татах юм уу? За тэр нь яг тухай энэ асуудлыг мөн ч олон жил ярьлаа. Тэгээд одоо энэ жилийн энэ удаагийн парламентын хувьд бол асуудал янз бүрээр л гарч ийн л та. Тэгээ одоо тэр сая бид түрөөнийхөө асуултанд хэллээ шүү дээ. Хоёрын гишүүний асуудлыг одоо нэгэн тийм болцсон юм чинь гэдэг ингээд өдөр шинжэнгөө хуралцснаа за үгүй бүр эрхийн төдөлзүүлэхгүй гэдэг орхичлоо. Тэгэхээр эрх нь бол яг хуулийнхаа дагуу бол тийм эрх нь байгаа юм улсын хурлд. Яг хуу эгүүлэн татах дүр үзүүлээд байгаа юм уу? Эгүүлэн татахтай холбоотой асуулт гэх юм бол Монгол улсын үндсэн хууль зааснаар бол улсын хурлын гишүүн үндсэн хууль зөрчсөн гэдэг нь бол үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтээр бол тодорхой болсон тохиолдолд бол эгүүлэн татах тухай асуудал яригдж байгаа. Тэгээд одоо яригдаа саяны жидүүтэй холбоотой асуудал гэхэд бол төтгөлзүүлэх тухай яригдж байгаа юм л да. Өөрөөр хэлбэл төтгөлзүүлнэ гэдэг бол бүрийн эрхийн төр хугацаагаар байхгүй болгоод энэ хугацаанд хэргийг шалгаад
Хэрвээ шүүхийн шийдвэрээр хэрэг үйлдэл тогтоогдох юм бол тэр буцаад одоо ялаа аваад явах учраас тэр үед нь дахиад гишүүнээс нь чөлөөлөх тухай асуудал яригдана. Зөв төтгөлзүүлэх эгүүлэн татах ч юм бол бүр яг тэр дор нь ингээ гишүүнээс нь эхлэн төтгөлзүүлэх юм байгаа үстэй. Тухайн асуудал яригдана. Ямар үед эгүүлэн татах уу, ямар үед одоо бүр ихэн төтгөлзүүлэх гэдэг асуудал бол ялгаатай. Гэхдээ зөв саяны юм дээр бол бид нар бол халдашгүй байдалтай учраас нөгөө гишүүний маань шалгах боломж нь одоо хууль зохиолох байгууллагуудад байхгүй болчиход байна л та. Ягаад тэгэхээр үндсүүлэн дээр улсын хурлын гишүүн халдашгүй байдлыг хуулиар хамгаална гэж заасан. Тэгээд улсын хурлын тухай хуулийн дээр энэ заалтыг дэлгэрүүлэн тайлбарлахдаа улсын хурлын гишүүнийг улсын хурлын зөвшөөрлгүйгээр баривчлах, цагдаа хорих, орон байр, одоо гэр машин, ажлын байран дээр нүслэг нэгжлэх хийхийг хоригдно гэж заасан. Тэгэхээр энэ ажиллагаануудыг хийхгүйгээр тухайн гишүүнийг үйлцэн гэмтэрийг илрүүлнэ гэдэг бол ер нь бараг худлаа. Ягаад тэгэхээр жишээ нь мэдээж авилгын гэмтэрийг үйлдсэн гишүүн үйлдэл дээрээ зогсож байгаад олон нийтийн газар ч юм уу өрөөндөө сууж байгаад мөнгө аваад сууж авахгүй нь бараг ойлгомжтой. Тэр бол нэг 70 арга хэлбэрээр үйлдэгдэнэ. Тэгээ тэр мөнгөө одоо гэртээ авчиад нууцсан байх гэхэд гэрлүүн ороод үзлэх хийх боломж байхгүй. Тэгээ тэр хүний үндсэндээ шалгах боломж байхгүй юм. Тэгэхээр ямар тохиолдолд шалгаж болох уу гэж ярихаар прокурорын байгууллагаас одоо хэрэг үүссэн гэдгийг үүсгээд улсын хурл руу чөлөөлөх төтгөлзүүлэх хүсэлтэд оруулаад тэгэхээр улсын хурлаас бол төтгөлзүүлсэн тохиолдолд нөгөө хүнийг энгийн иргэний адил шалгах боломж нь хурдлуудыг хараад ингэж яаж хаад юу гэж бодогдчихэ. Хуульчныхаа хувьд ч гэдэг юм уу энэ тэгэл аваад үлдээл ямар ч байдлаар одоо болтол мөн ярьсаар л хүмүүс хүнцаар л ингээл сар өдрүүд өнгөрсөөр л байна шүү дээ. Яг өмнө нь бол 13 оноос ахуулаад сая 17 оны хүртэл бол хурлын гишүүнийг зөвхөн үйлдэл дээр баригдсан тохиолдол бүрийнх нь төтгөлзүүлэх тухай асуудал яригдахаар хууль бол байсан. Тэгээ энийг бол үндсүүлийн цэцэд өгж ерөөсөө үндсүүл зөрчсөн байна гэсний үндсэн дээр бол нэг үйлдэл дээр баригдахаас гадна дахиад гэмт хэрэгт холбогдсон тохиолдолд бүрийнх нь төтгөлзүүлэх асуудлыг бол хурл руу тавьж хэлцүүлэх ёстой гэж оруулж өгч байгаа. Энийг бол огт ерөөсөө байхгүй болгож бас болохгүй. Ягаад тэгэхээр хэрвээ байхгүй болгох юм бол нөгөө л засгийн газраас нөлөөлөх асуудал нөгөө л олонхын зүгээс цөөнхийг одоо бүрийнх нь төтгөлзүүлээд гэмт хэрэгт улс төрийн зорилгоор шалгуулах оролдлогууд бий болно. Тэгэхээр энэ бол байх ёстой зүйл. Гэхдээ байхдаа тухайн гишүүний бүрийнх нь төтгөлзүүлэх асуудлыг их хурл шийдвэрлэхдээ нөгөө гишүүн их хурлын гишүүд маань өөрөө энэ асуудлыг ёс зүйтэй хандах ёстой, үн чудрах хандах ёстой, хувийн ямар нэгэн нөлөөгүйгээр хандах ёстой. Ингээд тухайн гишүүнийг бол бүрийнх нь төтгөлзүүлэх асуудлыг шийдэх ёстой. Гэтэл одоо манай нөгөө шалгах ёстой халдашгүй байдлын дэд хороо төрийн байгуулалтын хороо их хурл маань өөрсдөө ерөөсөө зүгээр улаан цай авч үлдчихэж байгаа байхгүй тий. Энэ өөрөө нэгдүгээр гишүүдийн ёс зүйтэй холбоотой асуудал баг. Нөгөөдөөр энэ нөгөө парламентын өөрийнх нь бас ёс зүйн асуудал бол хөндөгдөх ёстой гэж би бол бодож байгаа. Тухайлх юм бол Германд бол нэг ийм зүйл үйлчлэлтэй байна. Бунстагийн гишүүд нь тодорхой тооны гишүүд хэрвээ хэрэгт холбогдоод шалгагдаад эхлэх юм бол тухайн хэргийг шалгаж эхлэхээс өмнө Бунстагийн бүх гишүүдийнх нь зөвхөн холбогдоогүй хамаа байхгүй. Бүх гишүүдийнх нь бүрийнхийг нэг бол бүр цуцлаад нэг бол тодорхой хэмжээнд сулруулад энэ хүрээнд шалгаж болно шүү гэдэг их өгчдөг. Гэхдээ энэ асуудлыг бол хилэлцэхгүй зүгээр л шууд автоматар ингэ өгчдөг. Ягаад тэгэхээр тэр бүх гишүүдийн одоо манай жишээ нь хоёрхан гишүүний бүрийнхийг төтгөлзүүлэх асуудлыг ярихад өдөр чинь шүнжи ярьж яснаа тэгээд нөгөөх нь төтгөлзүүлэхгүйгээ шийдчихдэг. Нэгдүгээр хоёрдугаар тэр хугацаанд парламент түвш ямар олон асуудлуудыг хилцэхүү те тэр юмнууд алга болж иргэдийн их ашиг тэр хилцэх асуудлуудын үр дагаврыг хүлээж байгаа иргэдийн их ашиг хөндөгдөж байна. Дээрээс нь сая жишээ нь жидүүгээс болоод их хуралдахгүй байсаар хагаад нөхөн сонгуулийг зарлах хугацаанд зарлж чадаагүйгээс болоод нөхөн сонгуул явагдахаа болж байна. Энэ бүх цаг хугацааны нөхцөл байдлуудаас нэгдүгээрт хамгаалж байгаа. Ерөөсөө бүгдийн чөлөөлөлчийг та нар өөртөө шалгах. Хоёрдугаарт тэгтээ тэргөө хэрвээ гэмт хэрэгт холбогдоогүй байхад нь гэмт хэрэг хийгээгүй байхад нь гишүүдийг нь гэмт хэрэгт холбогдсон мэтээр ингээд яриад ах юм бол иргэдийн сэтгэл зүй бол аль ч улсад ялгаагүй. Гэмт хэрэгт холбогдсны шалгаж эхлэн гол ойн гэмт хэрэг хийцэн байх гэдэг хардлага төртдөг. Тийм учраас бид нар гэмт хэрэг угаасаа хийгээгүй гэдгийг та нар зүгээр шалгачих. Угаасаа хийгээгүй юм чинь та нар шалгачих. Шалгаад хууль зохиол байгуулах нь гэмт хэргийн эдгээр гэмт хэрэг үлдээгүй юм байна гэхээр гишүүдийн нийт төр буцаад сэргэж байгаа. Буцаад нэгэнд халдашгүй олгож байгаа юм чинь буцаад тэрийгэ сэргээж зүтгэлзүүлж болж чинь сэргээж болж чинь. Тэгэхээр гишүүдийнхээ нийт төрийг бас хамгаалж байгаа явдал гэж үздэг. Энэ бол хуулиас гадна ерөөсөө ёс зүйтэй бас хамааралтай асуудал. Манад бол тэгэл ингээл улаан цай хамгаалал аваад үлддэг хэдэн цаг хэдэн өдөр хилцдэг хилцний ямар ч үр дүн гардаггүй. Тэрнээс нь болоод ингээд хуулийн хугацаануудаас хийж чадаагүй ажлууд нь ингээд орхигдоод бүр зарим нь хийж боломжгүй болдог ийм сөрөг даавартал үргээд байна. Үзэл бодлын зөрөг нэвтрүүлэг үргэлжлэж байна. Хэдэн хормын дараа эргээд уулзъя.